Монгол үндэсний олон нийтийн радио телевизэд өнөөдөр улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хорооны гишүүд ирж ажиллалаа. Олон нийтийн радио телевизийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй байгааг уран бүтээлчид хүсэж байна. За улсын хурлын гишүүд ч үүнийг дэмжихэн илэрхийлсэн байна. Монгол үндэсний олон нийтийн радио телевизийн ажилчид өнгөрсөн хугацаанд хууль тогтоохолоод хяналт шалгалтын бусад байгууллагуудад хандаж, олон нийтийн радио телевизтэх улс төр, санхүү, редакцийн хараат нөхцөл байдлын талаар асуудал хөндөж байсан юм. Улмаар улсын хурлын даргаын захирамжаар хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг судлах ажлын хэсгийг байгуулж байсан. Энэ удаад холбогдох байнгын хорооны гишүүд тус байгууллагын хамт олонны төлөөлөлтөд уулзлаа. За Монгол төчхийн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хэвлэл мэдээллийн байгууллагуудын үүрэг оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай гэж салбарын мэргэжилтнүүд үзэж байна. Тухайн асуудлаар хэвлэл мэдээллийн удирдах ажилтнуудын зөвлөлдөх уулзалт болсон байна. Зөвлөлдөх уулзалтыг Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх хэлний бодлогын үндэсний зөвлөлийн ажлын алба Монголын хэвлэлийн хүрээлэн хамтран зохион байгуулсан байна. За Монгол хэлний тухай хууль болон засгийн газраас баталсан үндэсний хөтөлбөрөөр бол 2025 оноос эхлэн төрийн албан хэргийг кирилл болон үндэсний хос бичгээр хөтөлдөг болох эрхцүү орчин үйлчилж байгаа юм. За монголчуудын хувьд үндэсний бичгээ сэргээн хэрэглэх нь өв соёлоо хамгаалах төдийгүй тусгаар тогтнолын баталгаа